Өдрийн мэнд. Тэгээд Жанаа 8. Тэгээд дараагийнхаа YouTube-ийн бичлэгээр маш сонирхолтой бичлэг хийхээр өнөөдөр зочидтой тэгээд сууцгааж байна. Тэгээд сэдэв нь болохоор юу байх вэ гэхээр эмэгтэй хүн болгоны дотор мөрөөдлийн хурим байдаг. Тэгээд хэрвээ хэзээ нэгэн цагт хуримаа хийх юм бол би яг ямархуу dress өмсвөл надад зохих вэ талаар өөрөө ч сонголтоо хийгээд бас дээрэс нь хамгийн дотны хоёр найзаасаа зөвлөгөө авахаар тэгээд гурвуулаа ингэж хуримын салаан руу явцгааж байна. Тэгээд хэнийх нь dress нь хамгийн өндөр гоё үнэлгээ аваад хэн нь илүү надаа энэ мэдрэмжтэй даашинз сонгохыг нь өнөөдөр харцгаая. Тэгээд өнөөдөр болохоор ямар хоёр найзтайгаа явж байгаа вэ гэхээр за хамгийн эхний найз маань болохоор Лили гэдэг ба. Тэгээд Лили хоёр өсвөр наснаас хойш би биднийг мэднэ. Тэгээд <clears throat> би өөрөө ер нь бол өсвөр насны жоохон охин байхдаа энэ охиныг өстө бүр үнэхээр crush лж ингэж найзалж исэн байгаа. Тэгээд дараагийнхаа маань найз болохоор Эрхмээ гээд манай super taste сайтай аймар гоё cool guy байгаа. Тэгээд hi guys. Hello. За өнөөдрийнхөө бичлэгтээ бэлэн үү? За, let's go. Йоо, би үнэхээр гоё харагдаж байна. Ямар нэгэн байдлаар би dress рүү чи өөрөө санаарай. Бичлэгэн дээр яаж. Одоо манай Тина хамгийн эхнийхээ dress-ийг үзэж байна. Гэхдээ нөгөө нэг угийн аймар skinny legend юм болохоор size нь жоохон томдоод ингээд бүсэлхийгээрээ томдоод байгаа болохоор бид нар нэг тийм makeshift adjustment хийгээ зогссон. Silhouette бол oh my god. Үнэхээр үнэхээр аймар гоё харагдаж байна. Оо, нээрээ тийм. Тэгэх юм бол бүр гоё юм лээ. No, it's not generous. It's actually pretty mean. I would like to give it 7. Yeah, actually, like 7. Okay, I'm gonna change it to 8. It was 7. Yeah. Actually, no. No, it's 7. I'll keep it at 6. You're so mean. I'm not mean. I'm pretty sure there are better choices. I mean, яг хөө энэ I might change my mind later. Тэгээ энэ угаасаа энэ dress угаасаа манай хүн өөрөө гоё болохоор гоё харагдаж байгаа байхгүй. Түүнээс биш энэ яг өөрөө ингээд ийм энгийн загвартай болохоор бас хүн болгон дээр юм чинь тийм гоё харагдахгүй байхгүй. Тэгэхээр I will give it a 7 for you. Yes. Yeah. Alright. Look at that ass, look at that waist. Body yadi yadi yadi. What's up, Grammys? What's up, hotties at home? Like a goddess. Yeah. A goddess. Serving it, slaying it like there's no tomorrow. Ate it. Ate it. Ate it so I Ate it. What was it? Huh? Ate. Oh, okay. Ate it. Yeah. Үгүй надад яг I'll give it 7. зогсож байгааг нь ингээ харахаар ингээд За, саяны dress нь юунд таалагдав? Саяны dress нь юунд таалагдав? Бүхэл бараг ер нь бол it's a very good shape, very good silhouette, but I think it can be perceived as a little too simple for your special day. Simple, yeah, but simplicity is the essence. Гэхдээ хамгийн гол нь like full look нь бүрдсэн тохиолдолд бас шал өөр байх л даа. Баярлалаа. Надад бол за яг хөө тэр size-ны асуудлыг бол шийдэж болох байх. Надад бол simplicity нь бол таалагдсан. Гэхдээ Яг таалагдаагүй юм гэх юм бол өнгө нь ер нь жоохон сонин. Ялангуяа satin материал өөрөө нөгөө нэг гэрэл аягүй их ойлгодог болохоор. Still good choice, I'd Yeah, say. still solid 7. Solid 6. You're so mean. No, I'm not. Come on. That's a very generous point. But I will still give it 7. Alrighty. Одоо хоёр дахь dress-ийн төлөө сууж байна. Very excited. За, second dress. Okay, who chose this? Did you? Okay, гэхдээ I like it. Okay, I will say one thing. I don't like the ostrich feathers on that. I mean, it takes away your figure. Like, why is it so bushy? Хүхэхгүй болохоор ч яг тэрийг л эффектэд орж байгаа царай. No, I mean, it overall, looks I think fine. Ostrich feather on wedding dress is It's very tacky. Yeah, it can look very tacky. Tacky. Yeah. Yeah, tacky. It's very campy, actually. I mean, That's very true. Like тэгээд дээрээс нь аймар хүчтэй strong makeup энэ тэр хийж мэгээ том юу эмэг үзчих юм бол you might look like a drag queen. Sorry. So I give it actually a 3. Okay, I'm gonna be generous this time. Okay, I think I'll just give it a 4. Oh, come on. You being generous is only one more point more than me. Yeah, but that's the point. You know what I'm saying? Oh God. Yeah. Okay. I mean, you look fine. Слет энэ тэр нь бол гоё харагдсан. чи угаасаа тэгээд угаасаа гоё figure мигэртэй юм чи угаасаа бүх юм гоё нөө. You look fine. I mean, таалагдахгүй байгаа та хоёрт ер нь бол. Yeah, I guess. Yeah. За битээ. Dress. Oh, my God. Okay. Okay, this was yours, right? I think so, right? This was Was yours, right? Yeah. Yeah. It Okay. was your choice. Okay. You I'm за. It's Okay, good. I am leaving right now. I'll give it 9. I'm not sure if I want to go to 10. I mean, look yet. at those I mean, trains, like, oh Yo, my God, the pearl, the Oh my details. God. The shine, the pearls. Харин нөгөө My God. нурууных нь bling нэг гялцаж байгаа хүртэл Oh my God. Okay, I'm gonna give it like, okay, I'm gonna. You already gave something to 8, so Yeah, it it needs is to be 8. higher. Yeah. It's 8. I mean, What's it looks 2 gorgeous plus on you. 6? Бид бид хоёрт одоо нэг бонус оруулах уу? За. За ингэж. Oh, яа, ямар гоё. Чи бүр аягүй олон юм шиг байна тий. 6-аас дээш үнэлгээ авах бол ер нь хэцүү. I am very picky. Judgmental. Йоо, тэгэхдээ my God. Саяны dress бол бүр нэрээ үнэхээр гоё. Breathtaking. Тэгээд угаасаа бас өмсөж байгаа нь маш их нөлөөлж байгаа л даа. Тэгэхдээ эхний хоёр dress бол харьцуулалтгүй. It was definitely a 9. Yeah, it was not. Oh, wait, it was 8 for me. Okay. Okay, let's see your choice Why? now. I mean, яг яагаад 8 өгсөн гэхээр надад ерөнхийдөө тэр A silhouette нэг тийм бас гоё санагддаггүй. I mean, it's a timeless silhouette. Тийм. Come on. It is timeless, but in her case, I would like to Илүү figure. Yeah. No? Тий, Yeah. kinda Makes sense. Makes sense. Yeah. Тий, ер нь бол тэр жоохон муухай юм ярьж байгаа. All right. Spill the tea, honey. Ер нь бол A silhouette яг хүний яг ялангуяа эмэгтэй хүний яг хамгийн их өөг дардаг байхгүй юу? Тэг яагаад A silhouette-ийг сонгодог вэ гэхээр одоо нэг янз бүрийн галбиртай хүмүүс байгаа шүү дээ. Тэр ер нь бол бүх төрлийн галбиранд яг тэр ингээд fit хийждэг байхгүй юу? Хүний хөлний Тий, хэлбэр, хөлний хэлбэр, тааз мааз, тий. Ялангуяа ингээд жоохон бэлхүүс багатай, бэлхүүс цээж мөрний харьцаа багатай бол A silhouette ерөнхийдөө аягүй гоё тэрийг баланслж proportion харагддаг. А гэхдээ манай хүний хувьд бол угаасаа hourglass shape-тэй болохоор тий би тэр hourglass shape-ийг л би харуулмаар байгаа байхгүй юу? Ер нь. I mean, God's gift. That's true. Fine, fine. Тий. You gotta show it off. За. Ой, чиний сонгосон юм. Энэ биш маа. Энэ тэгэхдээ энэ л юм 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 бэ те. Харин том нь том байна. Тэгэхдээ наадах нь чи хэлбэр ер нь бас чи угаасаа том байгаа болохоор ингээд бараг авчих боломжгүй юм шиг байна. Тий, наа чинь бол ер нь бол adjust хийгээд ч бараг юу ахаргүй. Яг тэгэхээр энэ тийм breast cup нь аймар том. Харин тийм байгаа Тийм. даа. Гэхдээ уул нь энэ хоёр detail нь аймар гоё харагдаж Харин тийм байна, тийм байна. Би дөнгөж сая лейсэнд дургүй гэж хэлсэн үгээ эргүүлж авмаар. Лейс Би бол ер нь бол lace дуртай. Тий, ер нь бол одоо ч гэсэн би хар өнгөтэй юмнээс lace өмссөн байна. Тий. Би бол corset дуртай, lace дуртай, тэгээ mermaid shape дуртай. Юу нь яг chest ер нь бэлхүүснээсээ дээшээгээ гоё харагдаж байгаа. Тэгээд гэхдээ яг урд талын хэсэг нас жоохон доошоогоо яваад илүү гоё чимэглэл нь яаж болох вэ? Саяны шиг гоё тийм. Тий, саяны тэр хормой чинь яаж тийм гоё юм fluffy масктай харагдаж байгаа гэхэд тэр чинь юм давхар layered юм Харин тийм. lace явж байгаа байхгүй юу? Наа чинь болохоор зүгээр дан satin шүү дээ. And I don't like satin. Satin is like яах юм бэ? Үгүй, харуулах Би угаасаа наадах чинь rate гэдэг юм бүр Угаасаа гоё. оноогоо бэлтгэсэн сууж байгаа тий. Like fit нь үнэхээр бүр төгс гоё таарч байсан бол надад бол it could be 6. Гэхдээ Yeah, like, now I you mean, being for generous. It's going to be 5. Even if it fits, it's still going to be 5. Because I don't like the satin. I don't like the material. Нэмэлт decoration ингээд доошоогоо илүү их мэх байсан бол илүү бас гоё яаж болох. Like it could be better, definitely. You could do better, actually, baby. Гэхдээ яг ингээд яг түрүүний хормойг харчаад яг энэ хормойг харсан чинь. Саяны dress-нээс хойш ер нь жоохон юмнууд зохион гарах шиг байна. Одоо бай. Харин чи юу сонгосон юм бол яана би одоо Хөдлөхөд хэцүү хэцүү байна. Энэнээ сонгосон юм тэгж за тоглосон. I mean, beauty costs sacrifice. Yeah, beauty is pain, actually. Like So I'm you have actually, to that makes me even more excited to see the result. Зовж зов өмсөд гарч ирсэн чинь аймшиг юм байх үү. Аймшиг юм байсан ч I mean, Anojin is a beautiful girl, so she can make it work. Like I said, she can be a trash bag and still slay. Well, I wouldn't go that far, so. You want that? Чиний сонгосон? Тийм үү? Аа, тийм нөгөө дээд талынх нь юм яасан их үү? Энэ Oh my God. I mean, it looks good, actually. Yeah, it looks. Тэгээ яг тэр цээжний хэсэг нь яг fit хийж байгаа. Fit хийхгүй. Гэхдээ өгцөг багтахгүй өгцөг гарцсан. Оо, багтаад байгаа юм уу тий? Аа, өгцгөөрөө юу байгаа. Уг нь бол урд талаас надад бол энэ detail үүд нь бүр аймшигтай гоё байна. Яг явж байгаа. Багтаад нэлээд байгаа цээжээ. Ер нь бол эргэж харах аргагүй гэж. За яг үгүй тэгэл урдаас нь л жоохон харчих. Тийм гоё. Чулуунуудтай stone болохоор Тийм, тэгээ наа чи ингээд гол нь ингээд зурган дээр бүр аймар гоё. Харин тийм тий. Тий. За түлхүүр хараад байгаа. Нөгөө Вэни чинь ерөнхийдөө бол ингээд тал талаасаа аягүй их гэрэлтэй байдаг штэ. This is what I envisioned, like, oh my God. Oh my God. Ямар гоё юм бэ ёо. It's very extra. It's very dramatic. Just my alley, you know what I'm Drama, mama. saying? Drama. It's giving drama. It's giving like чи түрүүн би нэг Corpse Bride-ыг ярьсан тий. Аа, тийм. Ер нь бол тэр чинь ингээд Тийм бүтэн байна. veil-тэй байдаг байхгүй юу? Like concealed, mysterious, you know what I'm saying? Тэгээ би энийг толгоон дээр явна гэж бодож Тэгээ толгоон дээр байсан ч гэсэн. Тийм. Тэгэхдээ би иймэрхүү юм өмсөх бол гараа гаргах юм байна. Ингээд юу ачиж болно шүү дээ. Харин тийм лиц ч юм уу яахгүй. Тийм. Тэгэхгүй бол байс. Гэтэ наа чинь яг толгойн гоё бол бүр аймар гоё. Энээс өөр юм юу байгаа юу? Гэвлүүрийн юм том бүр ингээд доошоогоо Ингээд дээгүүр ингэж явсан. тэгэж ингээд тийм бол ёстой гоё байна. Аа яг наад Иймэрхүү детальтай болсон. Яг энэ нөгөө нэг энэ гадуураа өмссөн veil болиод толгоон дээрээ яг тийм юм тавих юм бол наа чинь хоёр бүр яг complete харагдах юм. За том гэвлүүр. Энийг харуулах уу? Өө нээрээ юу вэ? Наадах чинь. Саяны dress бол аймар гоё байлаа. Тэгэхээр гоё байлаа. Надад бол Эл хэрэн. Тэгээ дээрэс нь яг тэр шинэ юу нь илүү гоё байлаа. Гэвлүүр нь илүү гоё байлаа. Яг тэр өөрийнх нь юу нөмрөг бол didn't really work out for me. Yeah, it was kind of, it takes away everything. Тийм, бараг зүгээр шууд дангаараа зүгээр өөр гоё илүү dramatic гэвлүүр тэгээс аягүй гоё харагдчихсан. Би тэрийг толгойнх гэж бодсон байхгүй. Харин би бас яг тэгж бодсон. Яг тэр хэсэг дээрээ тэр гоё нөгөө чимэгдэлтэй чулуу мулуутай юмнууд ингээд аймар гоё толгоон дээрээ тэгээд ингээд орж ирэх гоё харагдахаар гэж бодсон чинь харин Ингээ харин яг бодсон шиг байж чадсангүй. So Тэгээд би саяных би ер нь өөртөө муу оноо өгмөөргүй л байна л даа. Өөрийнхөө сонгосон юмд муухай оноо өгмөөргүй л байна л даа. Гэхдээ би бол угаасаа тий аймар тийм fair and just person. Аймар гоё fitting perfect байсан бол 6 байхаар 6. I'm gonna give myself 7. But I'm gonna give it a 5. I'm just being honest. Okay? You're not being honest, you're being purposefully biting, mean, judgmental, No. just because I chose it. There were like several reasons how it could have been better. If you take that into consideration, I think 5 is pretty fair point. Bitch. If it was perfect, Just give I think, it, yeah, give it it at could least 6. Oh my God, Okay, that is fine, 6. Just because she wanted to, okay? Дэлгүүрийн зүгээр санал болгосон dress одоо манай хүн өмсөж байна. Тэгээд бид гурав яг өөрсдийн сонгосон юмнууд л тэгээд сая Тэгээ дуусчлаа. дэлгүүрийн хүний сонголтонд би бол итгэж байна. Тийм. Yeah, why not? I mean, It's Yeah, what probably they do they have for life. a lot of experience than Definitely. us. Ямар хүн дээр яг ямар хуу dress гоё харагдах уу, яаж эвлүүлэх болов уу, энэ тэр гэдгийг угаасаа аягүй put into consideration гэдэг хаа. Гэхдээ Like, I mean, they're more, much more but I'm a little designer. All right. So she should trust my judgment. Well, I mean, did you guys see her decision? Oh my God. It was literally showing her ass. Yeah, but in my defense, that was not I my don't think fault. that's a really good That was friend. not my fault. How would I even know if it Okay, I'm fits just kidding. her? No, like Yeah, that's true. Yeah, you get the gist, I guess. Definitely. Том цэцтэй л байна. I really love the gold on it. Бас аймар гоё dramatic. Айгүй гоё тийм юу яг Зөөлхөн vibe тай байгаа. Дээрээс нь гэхдээ айгүй тийм quality сайтай үнэтэй л гоё харагдаж байна. Yeah, it does look expensive. Тийм яг тэр нэг жоохон гоё. But let me tell you something, it kind of looks like curtain, to be honest. Яг тэр юуны breastplate-ний тэр урд байгаа жоохон extra л. Тэрийг бараг ингэ хаачлаа хийчихвэл бараг илүү гоё болох юм шиг санагдаж байна. No, I Гэхдээ гэхдээ энийг хормой яг ер нь бол энэ одоо энэ хэсгийг мартчихсан. I think it could be edited a little bit. Тийм. Тэгэх юм бол оо тэгээд train rain нь ёстой аягүй гоё болчих юм шүү дээ. Тэгээд дээрээс нь энэ layer-ууд нь бас аймар гоё амьлуулж өгч байна. Яг тэгээд layer яг юуных нь доогуур байгаа. Yeah, but okay, I don't know what you guys see in this dress, but every time I look at it, I just feel like it looks like bedroom curtain. Жоохон яг чүүл болохоор. Yeah, I mean, actually, the ornament underneath the first layers, it looks like, нэг ийм классик загварын хөшигнөд байдаг шүү дээ. Жишээ нь, I mean, that, you know. За, come on. Миний хувьд бол mindset-ийг өөрчлөхгүй үзье за юу. За. Wait a second. Аа. А тэгэхдээ train rain нь өмнөх dress нь хамаагүй гоё юм тий. Yeah, it's just massive, to be honest. Тийм зүгээр айгүй. It's just massive. Яг надад бол урд талаасаа бол гоё л харагдчих. Тийм үү? Аа айгүй тийм. You say that. You say that to everything, actually. Арай гүнжлэг. No, he didn't say that. Би тэгэхдээ яагаад гоё харагдаж байгаа шалтгаанууд нь өөр байгаа тий. Тийм. Okay, fair enough. Надад ийм энгийн гэвэл ер нь надад айгүй гоё харагддаг. Аа, яг гоо одоогийн үсний чинь hair didn't бол болж байна л даа. Going to look pretty on photos. You know what I'm saying? Okay, you know what? I'm just going to give it 5, and this is me being generous. 5. Yeah, I think 5 too. See, he agrees. Яг үнэнийг хэлэхэд 4 тэгээд like it can be edited, so it can 7 юм уу бүр 8 амир Айгүй наадах чинь ингээд яг ингээд наадах чинь ингээд бүр яг ингээд work хийхийн тулд айгүй их тийм editing засварын. Тэгээ ерөнхий idea, ерөнхий тэр look юу нь бол үнэхээр гоё нөө. Гэхдээ яагаад Надад бол яг ийм өнгөт гоё таалагдсан. Суугаад ингээд ингэж хармаар юм бол яг энэ Чи алах шүү дээ. За хамгийн сүүлийнх. За сүүлийнх. Аа. Энэ гэхдээ надад жоохон old school vibe. Харин тийм байна. Айгүй тийм. Нөгөө Guns N' Roses 90 үеийн Yeah, like late 80s, early 90s. Yeah. vibe. Гэхдээ ийшээ хоолоор бас цагаан юм орж ирэхээр бас аймар өнгө нэмээд байгаа юм шиг. Харин тийм. Уул нь бол. Тэгээд жоохон shape нь бас арай нэг ийм хэтэрхий. Харин тийм наа чи ингээд нэг жоохон юм складтай жоохон юм pumped up ч юм уу нэг юм илүү их юм layered байсан бол гоё харагдах юм байна. Тийм. Наа чи яг одоогоор яг сүүний юу л шиг харагдчих. Сүүний. I'm sorry. I mean, I'm real. Like. Гэхдээ яг нэг ерөнхий стил нь яг нэг тийм Guns N' Roses санаанд ороод. It looks like a grandma dress. November Rain. Grandma dress, yeah. Actually, Not grandma dress. It looks like my grandma's wedding dress. Told you. I mean, that's what I meant. I mean, it works. You know what I'm saying? It works. Fit жоохон янзалжвал арай л гоё харагдаж болох л. Гэтэл overall би тэр нөгөө нэг гурав дахь dress-ыг л харснаас хойш. Аа, харин тийм. Тийм байгаа. Тэр гурав дахь dress-нээс хойш ер нь юу ч гоё харагдахаа байчхаад байна. Гоё харагдахгүй. Саяны заас хүртэл. Энэ зүгээр гоё болооч. Okay, I'm just gonna straight up say it. I hate it too. Okay, I'm going to be like, for the nostalgia vibe, I'll give it 3, but it's barely 3. Ер нь бол 3. Хараач юм бэ. Barely 3. Тэгээ надад наадахны чинь тэр тов чинь таалагдахгүй. Харин What is тийм яг that? тэр урд талын гол Яг нэг манай эмээ яг ингээд нэг ажилдаа явахдаа ийм урдтай ийм олон товчтой ийм соочхон цамц өмсдөг байсан байхгүй цагаан өнгөтэй тэрийг сануулдаг. Дээлний товч юм шиг. Тийм. Нэг одоо нэг It kind of look like a tent or cones, like Yeah, exactly. Тийм, нөгөө нэг Яг зам дээр хэлбэрээ байдаг бүр тас ийм- ингэж бариад тийм. ерөөсөө тийм гоё ингээ pumped up юм fluffy ерөөсөө мэдрэмж ерөөсөө flowing байхгүй мэдрэмж тийм. байхгүй. Тийм амарсан зөөлхөн тийм soft feeling төрөхгүй аягүй тийм solid хатуу shape-тэй харагдсан. Харин тийм. Жоохон юм тэр нь тэгээд нэмээд жоохон ill fitting харагдуулаад. Тэгээ явахаар тэр чинь ингээд яг ингээд тэр цагираг нь ингэж хөдлөх. Яг юу л Сүүний тийм шиг л байлаа. Шиг л байлаа. Уучлаарай. I mean, I mean, we're just being honest. Yeah, it was kind of weird. Тэгээ бид хоёрын хувьд бол угаасаа unfortunately 10 out of 10 байсангүй. Гэхдээ I think тэр саяны тэр мэдээж хамгийн сүүлд болон I mean, гол choice бол 8 still гэдэг чинь breathtaking. Yeah. 8 гэдэг чинь. Yeah, that's true. За тэгээд бид хоёр ч гэсэн Анужинтайгаа сэтгэл хөдлөөд ёстой гоё байлаа. Гоё гоё dress-нууд үзээд Жоохон илүү олон юм ярьчлаа. Хэд шүмжлэмтгий байлаа but that's why Анужин loves us. That's why we love each other. So I don't think you can be ever too hypercritical. Тийм, ер нь бол жоохон байж байгаа л what you see is what you get. Тий, тэд яг уу. Аа. Thank you guys for listening our opinion. Thank you for watching us talk shit. Yeah, but we hope we didn't talk not too much. And you know what? I rate you guys 10. How about that? How about that? Catch me outside. How about that?